Йой, та хоёр одоо бүр. Өглөөний мэнд. Камерны маань цэнийг 3% тавина. Чи энэ 3% ашиглаж байгаа. Өглөөний мэнд гэж юм яхаа. Өглөөний мэнд, монголчуудаа. Өвөөд ямар өргөн сайн уу гэж байгаа байхгүй юу. Ээж намайг өвөө эмээгийнх рүү хүргэж өгч байна. Би өвөө эмээтэйгээ салхинд гарна. Тийм яхаа. Гадаа бороо орж шин яхаа. Өглөө ер нь 7 хоногт нэг удаа амралтын өдрийн өглөө заавал гадуур ер нь кофе мофи цай май уух юм дуртай. Өглөө эрт босвол яг гараад машинаараа хаашаа муугаар авчдаг. Одоо би Намунаатай өглөөний цай уух гээд Паул дээр уулзъя гэж ярьсан Централын. Өмнө нь Паул руу ерөөсөө орж үзээгүй байхгүй юу? Байнга ордог газараасаа жоохон уйдаад тэгээд Паул руу орж үзье гэж бодоод. Working on a weekend like usual. Hello. Good morning breakfast. Good, hi, good morning. Ямар гоё гуталтай юм. Хэрвээ 100 болчих юм бол энэ гадаанаа ингээд террасны ажилт юм байна. Даанч манай Монгол 100 болгоогүй. Вау, entrance нь ямар царайлаг юм бэ? Хаа суух уу? Энд суучих уу? Гоё. Одоо ингээд бөмбөр байгаа юм. Аха. Гэхдээ энэ жоохон ингээд энгийн байгаа нь л аймар white. Өглөөний цайных нь миний юу? Мока. Энэ фокуслаж амар. Тэгээд латте. Би ч ажиллаг. Дөнгөж оюун. Хаана байгаа мэдэхгүй нэг юм. Эднийх юм өөр амттай байна. Гашуун бод. Аймар гоё хар шоколад шиг. Тэгээ хар шоколадных нь амт аймар амтагдаж. Тэр нь гоё. Тийм сүүтэй шоколадныхыг би уусаар хагаад Би уух юм байна. Тийм. Cheers. Гоё юм аа. Аймар гоё юм. Сүү нь аймар гоё амттай. Би нөгөө моканы whipping cream-д аймар дуртай байсан байхгүй юу. Тэгээ whipping cream ингээд бараг аваа шууд идчихдэг. Тэгсэн чинь ковид гараад нөгөө whipping cream тасраад. Тэгээ тэрнээс хойш газрууд мока whipping cream-гүй хийдэг болсон. Тэгээ буцаад олддог болсон ч гэсэн whipping cream зарим газар нь ер нь хийхээ больсон. Yummy. Минийх болохоор ийм salmon, smoked salmon something something. Энэ болохоор omelet. Оо. Салбар наан юм бол Яармаг Мандала гарт. Намайг салбартай олон артисттай салан гэж боддог ч баярлалаа. Сайн дурын ганц бүрийн уран бүтээлч байгаа. Би ийм өндөнд дуртай юм шиг. Рокийн өглөөний цайнаас. Сайн байна уу, монголчуудаа? Миний энэ ард харагдаж байгаа бол зүгээр л мандарины шүүс байгаа шүү. Манай найз Солонгосоос сая ирэхдээ ийм хөөрхөн чипс авчирч өгсөн юм. Тэгээ манай нөхөр өглөө энийг задлаад амсаад явцсан байна. Тэ хэдүүлээ одоо энэ чипсийг амсаж үзэцгээе. Энэ хүүхэд миний микрофоны үсийг бүр аймар идээд энэ хараа бүр ингээд ийм аймар болгоцсон байх юм. Ямар юм бэ? Болмоор юм байна уу? Тийм үү. Зүрхэн Pringles. Нэг юм чихэрлэг төмсний чихэрлэг амттай юм байна. Байна лээ. Та дахиад идэх чам уу? Ямар их явд юм бэ? Нэгийг аваад буцаад бүгдийг бусдын бүгдийг хий. Хөөй. Oh my god. Ам руугаа чихээд байгаа мó? Болиоч ээ. Өг надаа. Ямар их хийх авдیں надад. Буцаа хий. Буцаад хийч за минийхэн хийч. Буцаад хийч. Өө мундаг. Тэгэхээр энийг бас хийчих буцаад. Өө мундаг. Ажлаа тараад охиноо авчаад одоо бид хоёр орон дээрээ зүгээр л юм идэнгээ, амттай идэнгээ хийцгүүрч хэвтэж байна. Энэ бол жаргал юм тийм ээ. Тийм ээ. Аа, тийм үү. Таны подкастэнд орж байгаадаа би их баяртай байна л та. Оо, микрофон өгөөч. Аа. Ням ням. Би нэг усны найранд орох гээд тэгээд байрных нь гадаа ирсэн нүрэ будаж. Ийм том том шигтгээ хумсан дээрээ хийсэн чинь powder ныхоо энэ рүү ингээд хумсаа хийж чаддаггүй надас. Миний энэ будагны цүнх аймар хөөрхөн байгаад ингээд орчдөг. Би энийг Taobao-гоос захиалсан. Одоо ингээд гадуур явахдаа цүнхэндээ ингээд камер, микрофон гээд хамаг юм авч явдаг болцсон байна. YouTuber болжээ би. Би одоо аймар босч байна. Мэдэгдэж үү? Миний арьс бүр аймар хуурай байна. Нөө чийгшүүлэх тос түрхэхгүй шууд нарны тосоо түрхсэн чинь миний арьс бүр үнэхээр аймшигтай байна. Маш сайн мэддэг байсан. Маргааш нь энэ цуврал дараах тал дээр номер 1 хүн болох Хөршэлэн Ричард Харин тийм ээ, сайн байна уу гэд. Унтарцаа цэнэглэг ч олдохгүй хаашаа орсон. Чи тэгээ баахан хүн яачаа. Наа чи ингээд уухгүй. Тийм ээ. Гарч утгаа. За, ана ингээ нана усын гог мэлээ. Гоо наад ганц төгөө яв. Ямар гоё үнэртэй юм бэ. юм уу? Хөөх юм бэ гэтээ. Би нөгөө маникюрын гоё юмнууд авсан байхгүй. Тэгээ хэдүүлээ хоол хий. Ямар юмнууд авсан бэ сонирх юм. Мейкап хийхдээ нүүрэндээ ингээд наадаг юм шигтгээнүүд авсан. Бас гоё санагдаад. Цэнгээ хураадаг нь гэхдээ хамгийн гоё юм. Энэ маань хөөрхий ийм халтур болчихсон гэт. Тэр ингээд тавиал гараа будалж. Миний өмнөхөн маань бас ингээд аймар халтай байсан за. Тэгээ нөгөө гелийн халтар чинь нөгөө арчиж цэвэрлэж юусоо арилдаггүй байгаад байгаа байхгүй. Тэгээд өмнөх нь маань ийм заваан байгаад энийгээ шинээр авсан. Ийм эгдүүтэй гэрэл авахгүй бол миний хуучин гэрэл бас ингээд аймар халтайчихсан байхгүй юу? Энэ нөгөө смартны жижиг ийм гэрэл. Бас ийм нөгөө өөрөөсөө цавуутай сормуус авсан. Энэ нөгөө байнга сормуус хийлгэхгүй хаяа будах үедээ наачаар аймар гоё идэх юм. Тэгээд ийм шинэ будагнууд авсан. Vinimay энэ бүр аймар гоё гоё өнгөтэй будагнууд авсан байгаа. Хамгийн гоё авсан юм харуулъя за юу. Та-даа! Өнгөнүүдээ хийх ийм гоё борд авсан. Тэгээд өнөөдөр жоохон завтай байгаа болохоор хэдүүлээ шинэ авсан өнгөнүүдээ хуучин өнгөнүүдтэй нийлүүлээд тэгээд энэ дээрээ color book-н дээрээ гоё өнгөнүүд гаргая. Тэгээ яг энэ өнгөнүүд гаргаж тийм будахаар аймар олон цаг суудаг байхгүй. Одоо 9:22 болж байна. Сая би 7-оос нэг үйлчлүүлэгчтэй байж байгаад тэгээ завтай болцсон 9:22 болж байгаа болохоор хэдүүлээ хэдэн цаг энийг будах нь үзье за юу. Солонгосын соны ил байна. Тэгээ Тайваны гулари байна. Энд тая байгаа Тайваных бас тэгээд Винимэйн будагнуудаа нийлүүлээд нэг 100-аад типний өнгө гаргах ажилтай л байгаа байна да.. Миний 3, үгүй биш ээ, 9-ээс хойш гэхээр чинь 5 цаг суусан хөдөлмөр энэ байна. Яг ингээ харахаар 5 цаг гэж харагдахгүй байгаа боловч энийг чинь хийх гэж бүр мянган юм болж байгаа байхгүй юу? Нэг бүрчлэн будаад. Тэгээ би одоо гайхаад байна л даа, хүмүүс ийм гоё гоё өнгөнүүдээр ерөөсөө будуулахаа больчихсон. Тэгээл дандаа л иймсэн өнгөн дээр нэг юм тавилал тэгээл болоо. За, одоо үндсэн өнгөнүүд ингээ гарчихсан. Одоо энэ хэсэг дээр Cat eye нөгөө нэг соронзтой будаг нэг гаргаад тэгээ каталог маань ерөнхийдөө бэлэн болох нэ. 8:12 болж байна. Үгүй 6:12. Голоор нэг үйлчлүүлэгч аваад тэгээд өдөржингөө хийсэн бүтээл минь. Эднэр нь бүгдээрээ соронзтой будагнуудыг л. Тэгээд эднэр үндсэн бүгд. Одоо миний хүсэл бол эднийг дарах байна. Гэхдээ өнөөдөртөө чадахгүй аймар ядарч байна. Бас 6 өнгөрцөн болохоор хүүхэд дээрээ очъё. Манайх дандаа ийм савтай цэвэр ус авч уудаг байхгүй юу? Тэгсэн чинь манай ээж манай гэрт гоё ус цэвэршүүлэгч авч өгч байгаа. Тэгээ ус цэвэршүүлэгч маань одоо ирж байгаа. Гоё шинэ ус цэвэршүүлэгчтэй болох гэж байна. So happy. Өө тийм миний охин ингээ ашигтай тэр өөрөө уучихдаг. Мундаг. Энэ нөгөө үүрдэг юм аймар олон сар ерөөсөө хэрэглээгүй байсан. Бараг Гуанжу явснаас хойш хэрэглээгүй за. Тэгсэн чинь манай охин ч гэсэн нөгөө багынх нь дурсамж нь сэтрээд айгүй гоё ах шиг байна. Үүрүүлэх. Яг ус уух уу? Айгүй мундаг миний охин чинь ашигтай бактери өөрөө ингээд уучихдаг тий. Халуун ирлээ. Усан авгай хүслээ. Энийг усан очиж. Сайн уу найзуудаа. Өнөөдөр 6 сарын 30, 6 сарын сүүлийн өдөр өрөөндөө сууж байна. Өглөөнөөс хойш хоёр үйлчлүүлэгчтэй байгаад тэгэл бүр айгүй замбраагүй заваан байна. За жоохон цэнэглэж байна. Манай нэг над дээр ирдэг охин энийг энэ чипсийг надад сая ирэхдээ авчирч өгсөн байхгүй юу? Бүр сөөв амттай тэхүү. Би бүр түрүүнээс хойш бараг хин хин одоо пологдчиход. Өнөөдөр болохоор миний хийх гол ажил болохоор edit хийх хэрэгтэй байна. Би камерны багтаамж дүүрсэн, утасны багтаамж нэлээн төгссөн. Ер нь бол edit хийх аймар их бичлэг байхгүй юу? Одоо онлайн сургалт руугаа оруулах бараг 3 4 хичээл байгаа заа юу. Аа, Nail Space дээр оруулах бас нэг 3 reel-ний edit байна. Тэгээ YouTube-ийн бас дахиад хоёр бичлэгний edit байгаа. Йой. Өнөөдөр угаасаа бүгдийг хийж чадахгүй. Ядаж нэг 3 reel-ний. Эдит гараасаа гаргаж чадах нь үгүй юу? Одоо чинь цаг 12:40 гэхээр чинь за нэг юм идчихэд нэг 3 цаг ядаж эдит хийгээ суучих гэж бодож байна доо. Сая нөгөө нэг сургалт мургалтанд суугаад хэд хоног айгу завгүй байсан байхгүй, гадуур бас нэг бичиг баримт маримт гүйцэлдүү. Тэгээд айгу завгүй байсан болохоор бичлэгнүүд ч овоорсон. Тэгээ нөгөө онлайн сургалт хувийн нөгөө нийл спейсийн чатнууд бас аймар овоорсон. Бүр аймар их чат 30 41 аккаунт дээр нь л 30 40 тэгэл нөгөө аккаунт дээр нь 40 50 чат ёо, би бүр чат аваарчгаар ингээ хариулах тэгэлх болчт юм аа. Өнөөдөр сайхан утсан дээрх ажлуудаа цэгцлэе гэж бодож байна. Чат аваарад эдитлэх бичлэг аваарчгаар ингээд сэтгэл санаа аймар тухгүй болчдөг байхгүй юу? Тэгээ сайхан утсаа цэгцэлж идэл сэтгэл санаа цэгцрээд гоё болох хаа. Тэгээд эртхэн хариад гэрээ цэвэрлэчихвэл тэгэл өнөөдөр бүр. Хараа би бол матча уудаггүй байхгүй юу? Тэгээд манай энэ хажуу талын кафегийн охин матча хийгээд тэгээд би тэр охины л матчанд аймар дуртай болсон. Strawberry matcha, cheers. Би нөгөө галерейндаа ер нь бол энгийн үед ингээд 100-аас илүү юм байлгах аймар дургүй байхгүй юу? Галерейгаа ингээд дор дор нь цэгцлээд постлох зураг байвал постлоод тэгээд хэрэгтэй юмнууд байвал чанартайгаар нь авч үлдмээр байгаа юм байвал Google Photos руу хийгээд тэгээд iCloud руугаа ингээд хуулаад охиныхоо зургийг өөрийнх нь Instagram руу хийгээд ер нь аль ингээд галерейгаа нэг юм 100 дотор юмтай байлгадаг. Тэгээд одоо миний галерей одоогийн байдлаар юм мянган юмтай байгаа байхгүй юу? Тэгээд энэ мянган юмтай байгаа нь намайг бүр ингээд аймар стресстүүлж байгаа. За одоо ингээд харангуут дан хумсны юм ингээ онлайн сургалтын бичлэг ингээд эд нарыг би ингээ эдитлээл оруулчих юм бол ингээд галерейгаа ингээд цэгцлээл цэгцэлмээр байгаа байхгүй юу? 1070 юм байгаа зү энэ ярдаа. Тэгээд одоо өнөөдөр миний өөрөө өөртөө хийж чадах хамгийн чухал ажил бол галерейгаа цэгцлэх. Чадахаараа цэгцэл устгаад галерейгаа ядаж нэг 400. За 1070-тай эхэлж байна. Тэгээ 400 хүртэл явж чадах нь үгүй юу харъя за юу. Миний охин ланчаа идсэн сэтгэл хэрэн да бүр хөлөртлөө хоол идлээ штэ. Хөлөрцөн байж штэ бүр. Буржи секс идлээ. No. No. Өглөөний мэнд. Бид хоёр эмээгээ вокзалаас тосгоод явж байна. Урагшаа найзуудтайгаа нэг аялал явж ирсэн. Тэгээд манай охинтой хамт явж байгаарай. Мэм. Сүүгээ яасан? Байхгүй. Я. Манай ээж Хятад руу нэг халваа шанд явчихад ирсэн байхгүй. Тэгээд ээжийг тосгоо вокзал дээр ирсэн байж. Тэгээд ээжтэй хамт гоё охиноо аваад гараад ирсэн чинь манай охин унтаанаас. Ээж охин хоёртойгоо өглөөний цай ууя гэж бодоод. Ээжийг ингэж аваад яах юм? Аа тийм. Урд ингээд ахлаа чи. Эвгүй байна уу? Борш. Миний охин. Чи юм уу бидний vice дахин давтагдахгүй ice надад хэрэггүй бол ice я бидний бүр сахуу boy чадахгүй lies тоглоом нь бугаараа ч мэдэг хэдэн тон. Гашуун байна. Тэгэхээр манай монголчууд чинь ер нь одоо ингэж ойлгож байна шүү дээ. Тухайн үеийн тэгээд охиныгоо 4-5 настай байх. Тэр яасаа өөдөө гоё тэр Яа, харагдаа. Тий. Би одоохон шүлээ аваад цайгаа чанчээ да. Яа. Сайхан харагдаж байна өө. Арай төлөөд байгаа юм шиг хоёроо. Гоё хайрын болоод байгаа юм шиг. Очоод яг хүрээ. Сайн уу? Микки сайн уу? Хэвтэж үзэж. Микки сайн уу? Чи хоол идэж байгаа юм уу? Чи энэ хоол идэж. Мяу мяу. Наа чи над руу нөхөж явах юм. Гурван ширхгээр болж Окей. Байхгүй. Түрүүн та нар машин дээр байсан юм. Чи энгэртээ хүргээ на энгэр мэнгэрээ хараач. Тэр энгэрийг хараа. Яа. За ханиад өрвөөч. Аваад юм ялсан идчихмээр. Нэг чарлуулаад авчихваарай. Тэг үү? За. За ганц за ганц. За. Болтгоо маа миний охин болтгоо. Шээж яв. Ээрт. Ээрээгүй. Одоо л үлдээ. Нөлөөс өлөөс нь гоочод. Хоёроос өөр хүн байгаа мó? Байгаа. Баахан бацаанууд байгаа. Дандаа бацаанууд. За сайн байна уу? Амар байна уу? Алло. Өөр газар таар танихгүй юм байна гэж. Аа, таньсан байсан юм. Аа. Аа. Ээжийг авчирч ээж ирээ. Аа. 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 Хүслээ гэдэг. Аа. Аа гэж. Аа. Аа. Аав нь чамайг тэрж байсан. Аав ээж. Дандаа нэг баахан Аа. Тэр өчигдөр гарчаа. За. Аа. За миний дамжуулаад ингээд хараад. Жижиг адтай. Нэг юм уу? Зүгээр би ганцхан ганц гурав байна. Жоо гэсэн нэг. Аймар гоё амттай. Аймар хатуу байна уу банан. Since we was on, I dreamed it all.